зоригоос болж би маш том хохирол амссан. Жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас авах 3% хүүтэй зээл нь дэмжигдсэн боловч хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайд асан Батзоргийн хууль бус шийдвэрийн улмаас компани нь дампуурч эдийн засгийн маш том хохирол амсаад буй хатан ихрий компани захирал асан оюун гэрэлтэй ярилцлаа. Юуны өмнө та өөрийгөө товч танилцуулахгүй юу? Би хүнсний технологийн сургуулийг махны технологич мэргэжлэр 2001 онд төгссөн. Ингээд хүн од мөнхийн болор компани болон төмөр замын хямны үйлдвэрт ажиллаж байгаад 2011 онд охиноо төрүүлж жирэмсний амралт авсан. Манай нөхөр Батлан хамгаалахын их сургуулийг соёлын ажилтан удирдаачаар төгсөж, улмаар Орхон аймаг дахь 186 дугаар ангийн удирдаачаар томилогдож очсон юм. Ингээд Орхон аймагт байхдаа би 2-3 хямны үйлдвэрт технологичоор урагдаж ажилласан. Гэтэл Тус аймгийн хямны хэрэгцээг 2 хүн үйлдвэр хангаж дэггүй. Нөгөөтэйгөр Улаанбаатар хотын хям гоё амттай гэж их хэрэгэлдэг нь анзаарэгдсэн. Үүнээс улбаалаад Орхон аймагт дахиад нэг хямны үйлдвэр байгуулахад хангалттай зах зээл байна гэсэн боломж олж харсан. Хямны үйлдвэр байгуулах санаа анх ингэж төржээ. Тийм ээ, үйлдвэрийн ашиглалтанд оруулахаар өрхийн үйлдвэрлэлийг дэмжих сангаас 20 сая төгрөгийн зээлийг жидүү төслөөр Орхон аймгаас авсан. Тэр үед Орхон аймгийн жижиг дунд үйлдвэрийн мэргэжилтнээр ажиллаж байсан Бат Эрдэнэ ах намайг маш их дэмжсэн. Ингээд 2015 оны 11-р сард үйлдвэр маань ашиглалтанд орсон. Эхэндээ хатан оюун нэртэйгээр өрхийн төвшөнд үйлдвэрлэл эрхэлж байгаад жил хөрөхийн хугацаанд буюу 2016 оны 5-р сард хатан ихрий компани болж өргөжсөн. Манай үйлдвэр 10 гаруй ажилтнтай 100 гаруй дэлгүүрт бүтээгдэхүүнээ гэрээгээр нийлүүлдэг байсан. Мөн зэрэгэлдээ Булган аймгийн 3 суманд түгээлт хийдэг байв. Ингээд 2016 оны 11-р сар хүртэл хэвийн ажиллаж байгаад эргэлтийн хөрөнгө хэрэгтэй болж сум хөгжүүлэх сангаас 20-30 сая төгрөгийн зээл хөөцөлтгөөр зэхэж байлаа. Гэтэл таньдаг хүн маань жидүү сангийн 3% хүүтэй 5 жилийн хугацаатай зээл байдаг тухай хэлсэн. Жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангаас хэдэн сая төгрөгийн зээл авах төсөл бичсэн бэ? Маш бага хүүтэй зээл байдаг тухай таньдаг хүнээсээ сонссон учраас зах зээлээ бизнесээ өргөжүүлэх Улаанбаатар хотод нитритгүй цэвэр экологийн бүтээгдэхүүн үйлдвэрлэе. Үүний тулд үйлдвэрийн байртаа болох хэрэгтэй гэж зориод жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас 400 сая төгрөгийн зээл хүссэн. Тус сангаас миний төслийг дэмжсэн боловч барьцаа хөрөнгө манд хүрээгүй. Ингээд өөрийн болон ах トゥ хамаатан садангийнхаа хашаа байшин орон сууц гэх мэт 9 үл хөдлөх хөрөнгийг барьцаанд тавьснаар жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сантаа би 2017 оны 5 дугаар сарын 17-нд тухайн үеийн жидүү сангийн мэргэжилтнүүдийн үнэлснээр 500 сая төгрөгийн барьцаа хөрөнгө бүхий нийт 400 сая төгрөгийн зээлийн гэрээг давхар хийсэн юм а. Жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сантаа байгуулсан зээлийн гэрээн дээр гэрээ хүчин төгөлдөр болсноос хойш ажлын 10 хоногт багтаан санхүүжилт олгоно гэж заасан байдаг. Гэтэл 5 сард хийсэн гэрээний хугацаа явсаар 6 сартаа золгож юун ажлын 10 хоног болсон. Энэ бол жидүү сангийн зээлийн гэрээнийхээ заалтыг зөрчсөн үйлдэл яах аргагүй мөн. Ингээд байж батал тус сангаас 2017 оны 7 дугаар сарын 28-нд уцаар залгаад санхүүжилт хүрэхгүй учраас намрын чуулганаар санхүүжилт шийдэгдэх тул зээлийн гэрээнд өөрчлөлт оруулна, ирээд уулз гэж хэлсэн. Би очсон. Тэд хэлэхдээ зээлийн гэрээндээ өөрчлөлт оруулаад 200 сая төгрөг төрүүлээд авч байх уу? Эсвэл зээлийн гэрээгээ цуцлах юм уу гэж асуусан. Тэнд байсан бүх жидүү эрхлэгчид коридорт яах ийхээ ярилцаад намрын чуулганаар санхүүжилт өгөх юм бол зээлийн гэрээнд өөрчлөлт оруулаад эхний санхүүжилтээ авцгаая гэсэн байр сууринд нэгдсэн. Улмаар зээлийн гэрээгээ өөрчлөөд эхний санхүүжилт 200 сая төгрөгийг 2017 оны 8 дугаар сарын 2-нд авсан. Жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангаас авсан 200 сая төгрөгийн зээлээрээ юу хийсэн бэ? Төслийн төлөвлөгөөний дагуу 180 сая төгрөгийн 2 объект худалдаа авахар тохирсон байсан ба 200 сая төгрөгөөс 100 саяыг нь ажлын байрны урьдчилгаанд өгсөн. Үлдсэн 80 саяыг нь 200 сая төгрөгийн санхүүжилт орж ирэхээр өгнө гэж гэрээ хийсэн. Мөн шинэ үйлдвэртэй мах нөөцлөх хөргүүр зойр бариулахаар хүргэлтийн компанид урьдчилгаа төлсөн. Түүнчлэн төсөлд бичснийхээ дагуу хөргүүрийн машин авахар Өмнөд Солонгосын нэгэн компанид урьдчилгаа өгсөн. Ингээд он гарахаас өмнө намрын чуулганаар шийдэгдэнэ гэж хэлсэн. Үлдсэн санхүүжилтээ орж ирэхийг хүлээсэн. Намарч болж жидүү
сангаас санхүүжилтөд тодруулахаар очтол өөдөөс багш нарт 300 мянган төгрөг тарааснаас болж жидүү сангийн санхүүжилтийг хассан. Та нарт өгөх мөнгө байхгүй, тиймээс 2018 оны санхүүжилтээс үлдэгдэл зээл шийдэгдэн гэсэн. Хий дэмий итгэл найдвар, горьдлого төрүүлсэн учраас хүлээсээр л байв. Ингээд он гартал хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайд сэргэлэн солигдож бат зориг оронд нь томилогдов. Гэтэл нэг их удалгүй манай компанид жидүү сангаас албан бичиг ирсэн. Тэнд бичснээр санхүүжилт хүрэхгүй улмаас зээлийн гэрээг цуцлан ажлын 30 хоногт багтаан албан бичиг өгч болно гэсэн. Би 3 хоногт багтаан санхүүжилт авахгүй бол бизнес эрсдэлтэй болно гэсэн утгатай зээл хүссэн албан бичгээ шин сайд бат зоригийн гарт нь өгсөн. Гэтэл миний албан бичигт хариу ирүүлээгүй төдийгүй зээлийн гэрээг маань аль хэдийнэ цуцалчихсан байсан. Маш хүнд байдалд оржээ. Та тухайн үед бат зоригтой уулзах эсвэл хэн нэг ирэх мэдэлтэй хүнд хандах, мөн одоогийн сайдтай уулзаж учир явдлаа хэлэх гэж оролцсон уу? Ийм үед хүн таньдаг мэддэг хүнээл хайдаг юм билээ. Асууж сургалтал хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамны ажилтан, улсын хурлын гишүүдийн туслах хуульч гэх мэт хүмүүс удахгүй хэдэн компани оруулан тэр үед шингээгээд үгүй. Тэдэнд төгрөг өгчих гэсэн. Би хувьдаа нэгэнд зээлийн гэрээ байгуулсан учраас сан үлдсэн санхүүжилтээ өгчих байх. 2018 оны сүүлээр жидүүгийн хэрэг сөхөгдөхөд одоо л асуудал нэг талдаа гарч шийдэгдэх юм байна гэсэн горьдлоготой байсан. Баялаг бүтээгчдийг дэмжих холбооны гүйцэтгэх захирал Бат Дэлгэр ах надад маш их тус болж миний өмнөөс жидүү сангийнхантай уулзаж ярилцсан. Мөн онц шийдэл төрийн бас байгууллага бидний дуу хоолой болж шүүхийн маргаан үүсгэсэн ч асуудал шийдэгдээгүй. Эцэстээ жидүү сан намайг зээлээ төлөхгүй байна гэд шүүхэд өгсөн. Хэрв анхнаасаа л үлдсэн 200 сая төгрөгийн санхүүжилтэнд орохгүй гэд шудраг хэлчихсэн бол эхний санхүүжилтийг би зөв зарцуулах байсан. Мэдээж шүү дээ. Тэр мөнгийг эргүүлээ төлөх учраас би одоогийн сайд улаан жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангийн захирал гэгчлэн бүгдтэй нь уулзаж асуудлаа нэг нэгэнгүү тоочж зээлээ төлөх хугацаа өгөх, үүний тулд зээлийн гэрээнд өөрчлөлт оруулах, илүү барьцаа хөрөнгийг суллаж өгөх хүсэлт тавьсан. Гэтэл тус сангийн хуулийн элцийн дараа жаргал сайхан хэлэхдээ боломжгүй таны барьцаа хөрөнгийг тухайн үед яаж үндэснийг мэдэхгүй. Яагаад ч тийм өндөр үнэлгээнд хүрэхгүй гэсэн хариулт өгсөн. Тэгвэл тухайн үед үнэлгээн дээр ажиллаж байсан хүмүүс яагаад миний барьцаа хөрөнгийг 500 сая төгрөгт хүргэж үнэлсэн юм бэ? Хэрв жаргал сайхан дарга буруу үнэлгээ гэж үзэж байгаа бол тухайн үед тийм үнэлгээ хийсэн төрийн байгууллагын мэрэгжилтнүүд надад маш их хохирол учруулчихад өнөөдөр ямар ч хуулийн хариуцлага хүлээхгүй зөвхөн ажлаасаа халагдаад өнгөрч байна. Би өөрийнхөө хөрөнгийг үнэлээгүй шүү дээ. Жидүү сангийн мэрэгжилтнүүд үнэлсэн. Гэтэл одоо жидүү сан барьцаалсан үйл хөдөлгүүдийг 500 сая төгрөгт хүрэхгүй гэж дайраад байгаа. Ийм л шудраг бус үйлдэлээс болж би эдийн засаг, эд материал, сэтгэл санааны маш их хэмжээний хохирол амсчаад сууж байна. Зээл авахын тулд 9 өөр үйл хөдлөх хөрөнгө барьцаалсан гэж та хэллээ. Хиний өөрчлөлттэй ямар үйл хөдлөх хөрөнгүүд байгаа вэ? Манай ах дүү нарын 3 хашаа байшин сонгон айрхан дүүрэгт байрлалтай 8 нэрийн дэлгүүртэй объектыг хажуу талынх нь үйлдвэрийн байрны хамтгээд жидүү сангийн мэрэгчлэнүүдийн үнэлснээр нийт 500 сая төгрөгийн үнэтэй үйл хөдлөх 9 хөрөнгийг 400 сая төгрөгийн зээл авахын тулд барьцаалсан. Хэрв зарим барьцаа хөрөнгийг маань суллаад өгчихвөл эргэлтэд оруулж зээлээ төлөх боломжтой болох юм. Ийм байдлаар жидүү санд хандсан боловч зөвшөөрөөгүй шүүхэд өгсөн. Шүүхийн шийдвэр гарч зээлийн гэрээг 400 саяар хийчихэд 200 саяар хийсэн байгаа учраас зээлийн гэрээ хүчин төгөлдөр бус гэж үзээд намайг хүү алданг төлөх нөхцөлгүй зөвхөн авсан зээл буюу 196 сая төгрөгөө төлөх шийдвэр гаргасан. Монголд нэг ч гэсэн шудраг шүүгч байгаад үнэндээ баярлсан. 200 саяас 4 саяыг нь хүнд төлчихсөн байсан юм. Мөн шүүхийн шийдвэрт барьцаалбар хангуулна гэсэн шийдвэр хамт гарсан байгаа. Ингээд бичгээр надад удахгүй ирэх байх. Тэндэл барьцаа хөрөнгөө суллаж авах хэсэг нь тодорхой болно. Би мэдээж давахгүй. Харин жидүүсэн давж заалдах юм бол яг үнэндээ яахаач мэдэхгүй сун. Уг нь өмгөөлөгч авбал миний талд шийдэгдэх үндслэл байгаа ч гэсэн. Даанч өмгөөллийн зардал 15 сая төгрөг. Дампуурсан надад хэд өндөр байна. Өнөөдөр жидүүцсэн сайдад хуулийн хариуцлага тооцлоо гэх. Гэвч хохирсон хүмүүсээ яах вэ гэдэг дээр хинч дуугарахгүй байх шүү дээ. Бодвол дарга цэрэг нар нь биднийг дээлээд л өнгөрөх байлгүй дээ. Ийм төр засагтай ийм нийгэмд бизнес эрхлэгчид яаж ажиллах ёстой юм бол тоо. Үйлдвэрийн байр худалдаж авахаар урьдчилгаанд өгсөн 100 сая. Хөргүүр болон машин гээд ихний 200 сая төгрөгийн санхүүжилтээр худалдаж авсан хөрөнгө яасан бэ? Тэднийгээ зараад өрөө дарсчихаж болохгүй юу?
Үйлдвэрийн байр худалдаж авахар гэрээ хийж 100 сая төгрөг өгсөн хүмүүс 100 саяыг мань төлнө гэсэн. Гэвч бөөнд нь өгч чадахгүй. Учир нь чи аавна гिचгээд аваагүй гэсэн. Тэр хүмүүс өнгөрсөн 3 жилийн хугацаанд ямар ч хүүгүй 100 сая төгрөг хэрэгэлсэн гэсэн үг. Энэ ч одоо дүүрч өг нь үлдсэн санхүүжилтээс үлдэгдэл 80 сая төгрөгөө төлөөд ажиллаа эхлүүлнэ гэж тооцсон. Нэг объектыг нь нэрийн барааны дэлгүүр, нөгөөд нь хямны үйлдвэрээ нүүлгэж ирнэ гэсэн төлөвлөгөөтэй байсан. Хүргүүр машин тэрэгний тухайд урьдчилгаа өгсөн. Гэхдээ үлдэгдэл мөнгөө өгснөөр бараагаа гар дээрээ хүлээн авах гэрээтэй. Тэгэхээр 196 саяас 100-г нь өгнө гэж тооцоод одоо цэвэр 96 сая төгрөгийн асуудалтай байна гэсэн үг. Жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангаас гадна өөр зээл байгаа юу? Жидүү сангийн журамд нэг утгагүй залт байдаг. Энэ бол зээл хүсэхдээ банк болон банк бус санхүүгийн байгууллагад ямар ч зээлгүй байх ёстой гэсэн залт. Гэтэл амьдрал дээр бизнес эрхэлдэг хүн ямар ч зээлгүй байна гэж байдаггүй. Бүгд л 8-аас 10% хүүтэй зээл авдаг. Банкуд багадаа сарын 1.9-өөс 2.1% хүүтэй бизнесийн зээл гаргадаг. Энэ залтыг хангахын тулд буюу зээлийн гэрээ 400 саяар дэмжигдсэн учраас зээлээ авахын тулд бусад банкнаас авсан зээлүүдэд дарахаар таньдаг хүмүүсээс түр хугацаатай мөнгө зээлж хаах хэрэгтэй болсон. Ингээд 200 сая төгрөгийн зээл авсныхаа дараа хүмүүсээс авсан зээлээ дарсан. Хэрвээ 400 сая төгрөгийн зээлээ бүтэн авсан бол таны бизнес хэрхэн өргөжих байсан бэ? Үлдсэн санхүүжилт зээлийн гэрээнд тусгаснаар 2017 онд орсон бол тэр жил махны үн 2300 төгрөг болтлоо буурсан юм а. Энэ үед 10 тонн махны үзлэхэд л зээлсэн 400 сая төгрөгөөр дарах бүрэн боломжтой байсан. Бид 2300 төгрөгөөр махаа худалдаж аваад хамгийн багадаа 5000 төгрөгөөр борлуулахад үйлдвэр жигд үйл ажиллагаа явуулж зээлээ графикийн дагуу төлөө дуусгах байсан. Хэрв төсөл хэрэгжээд санхүүжилт бүрэн орж ирсэн бол 5 жилийн дотор сарын 6 сая төгрөгийг хангалттай төлөх байлаа. Жидүү сангаас зээл хүсэхдээ би нийгмийн даатгал татваргээд нэгч төгрөгийн өргөгүй 10 ажилчинтай 100 харилцагчтай байсан шүү дээ. Ингээд урууцаар 2019 оны 9-р сард Орхон аймаг дахь үйлдвэрийн эргэлтийн хөрөнгө байхгүй улмаас бүрэн зогсоож дампуурлаа зарлахаас өөр аргагүй байдалд хүрсэн. Махны үн тэнгэрт хадаж 2018 онд гахаан өвчин гарсан нь борлуулалтад илт нөлөөлсөн. Одоо бол нийгмийн даатгал татвар дээр өртөө байгаа. Эрх баригчдын буруу шийдвэрээс болж эдийн засгийн үнэхээр том хохирол амсжээ. Таны хувийн амьдрал бас сөрөг үр дагавар гарсан л байх та. Манай нөхөр ахлах тэслэгч цолтой Орхон аймгийн цэргийн ангид соёл хүмүүжлийн албаны даргаар ажиллаж байсан юм. Ингээд жидүү сангийн зээл хөөцөлдөхийн тулд би хотод байх шаардлага тулгарсан. Зарим төрийн албан хаагч зээл гаргаж өгөх, төрийн үйлчлэгээ үзүүлэхийн тулд маш их хүнд суртал гаргаж, зарим бүр 1 сар хүлээлгэж байсан удаатай. Намайг хотод зээл хөөцөлдөх хойгоор үйлдвэрийн үйл ажиллагаа эзэнгүүдэж эхэлсэн тул манай гэр бүлийн хүн ажилласаа гарсан. Энэ бүхний дараа манай хүн эргээд ажилдаа орохдоо энгийн албаагчаар буюу албан тушаал буурч ажиллаж байна. Хоёрдугаарт хүүгээ өөр шигээ хүнсний махны технологич болгоно. Мэргэжилтэй хүн бэлтгэнгээд оюутан байхад нь сургуулиас нь гаргаж үйлдвэртээ туслуулж байгаад 2018 оны 3 дугаар сард Чех улсад махны технологичоор сурахаар явуулчихсан байна. Гэвч төлбөр мөнгийг нь хэрхээ мэдэхгүй л сууна. Үл хөдлөхөө барьцаан тавьсан ах トゥ нар маань хизээ ирээд гэр орноос хөөх бол гэсэн айдас тунд амьдарч байна. Тэдэнтэйгээ уулзах нь битгий хэл уцаар ярихаас зүрхшээж байна. Дал хүрсэн аавыгаа орох оронгүй болгох дээрээ тулж ирлээ. Орхон аймагт ажиллах боломжгүй учраас өнөөдөр би Улаанбаатар хотын уушин газар төр зур зөөгчөөр ажиллаж байна. Үнэн дээр тэр их өрийг яаж дарахаа мэдэхгүй сүн. Гэхдээ өвчин зовлон туссан биш төлөх нь үнэн, харин яаж вэ гэдэг замыг л хайж байна. Таны 200 сая төгрөгийн санхүүжилтийг төсөв байхгүй гэдэг нэрийдлэр өгөөгүй мөртлөө эрх баригчид өөрсдөө тэрбумаар нь хуваагаад авчихсан байх шүү дээ. Бацоргийн нэг компани л гэхэд жидүү сангаас 1 тэрбум 200 сая төгрөгийг ямар ч барьцаагүй авсан байна. Гэтэл ядахта 200 саяыг нь надад өгчихсөн бол өнөөдөр хамгийн багадаа би 40 хүнийг ажлын байраар хангаад эх орондоо экологийн цэвэр бүтээгдэхүүн үйлдвэрлэж өөрийн болон олон 10 хүний ар гэр амьдралыг авч явж баялаг бүтээх байлаа. Өнөөдрийн шиг ийм шудраг бус байдалд орохгүй 96 сая төгрөгийн өргөө байх байсан. Зээл хөөцөлдөөд явж байхад хүмүүс хэцүү шүү, барьцгүй шүү гэж анхааруулсан. Эргээд бодоход жидүү сангийн зээлийг зөвхөн сэргэлэн Бацорг нарын үед бус маш олон жилийн туршид хувааж идэж байсан харагдаж байгаа юм а. Танд үлдсэн 200 сая төгрөгийн санхүүжилтийг өгчихвөл асуудал шийдэгдэх үү? Үнэхээр үлдсэн санхүүжилтээ авбал хям үйлдвэрлэлийн зэрэгцээ мах сортлоод ангилж болж байна. Би мэргэжлийн хүн энэ мэргэжлэрээ маш олон жил ажилласан. Уг нь хөргүүр машин зэргийг худалдаа авах гэрээ 3 жилийн хугацаанд хүчин төгөлдөр. Тиймээс үлдэгдэл санхүүжилтийг нөгөөд төслөө үргэлжлүүлж зээлээ төлөөд явхад ямар ч асуудалгүй байгаа юм а.
Баялаг үхтэйгчдийг дэмжих холбооноос санаачлан гаргасан Бүгдэр жилүү номыг танд хүргэж байна.